Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгтээ тавтай морил. За, өнөөдрийн бичлэг гэвэл зураг зурна, мэдээж намайг хэрхэн дурах вэ гэдэг талаар дурах байгаа. За, их ийм цаас хэрэгтэй. Асуудал байгаа. Тэрний юу гэхээр би яг ингэ өглөөс ирсэн сурмаар байгаа байхгүй. Би өглөө 7 Ихний би бодсон байхгүй. За, даа, за, даачхан, за, да, за, да, за, да, за, бод. Эхлээд үсгийг нь бодно. Дараа нь хувцыг нь боднаа. Дээд тоглодог солонгос зав. За, одоо биеийг нь боднаа. Одоо дүүплэн боднаа. Яриач айгу адилхан байгаа байхгүй. За, одоо ингэж би ямар өнгөн дуртайгаа энэ доор Айгу аялалтай ярьдаг. Энэ доор зүрх зугаа зүрх зураад үлдүүлье. За, би ягаан өнгө дуртай. Та хэд ямар өнгө дуртай юм, comment бичиж үлдээгээрэй. Чи өмнө Монголд ингэж яваадсан. Тэгээд Үгүй. хамгийн Гадаа их Намсан тав гоё. Хөнгүү ээ. их лайк ч юм уу зүрх авсан хүн Яа, хүссэн зургаа зурулнаа. ганцаар ингэж Баяртай.